is known for many things. It's known for food, for Genghis Khan. It's also known for a very vibrant traditional nomadic culture. And one of the parts of this culture is music. So I've come here in Ulaanbaatar to the Tumen Ek Ensemble to find out about some of this traditional music and to see what instruments they could show me. I'd heard a lot about throat singing, all kinds of things. So I came here and saw who was around, and I found a guy who plays the Morin Hor, which is a kind of guitar looking thing. So let's see what it is, why he plays it, how it's made, and of course, what it sounds like when it's played, and how beautiful it is, because let me tell you, it's beautiful. За Монгол үндэсний морин хуур эхлэв. Монгол үндэсний одоо морин хуур хөгжим нь яг хөөмийн урлаг гэдэг нь бол яг Монгол туурхтын улсын урлаг л да. Энэ Монгол туурхтын гэдэг нь одоо юу гэсэн үг юм гэхээр одоо Тува, Якут, тэгээ Алтай, Өвөр Монгол, Хакас, Казак гэлтэй. Маш эртний хөгжмөө Монголын одоо яг монголчуудын цэвэр урлагийн бүтээл. Тэгээ морин хуур хөгжим нь болохоор цар энэ хүзөө буюу иш тэгээд энэ чих толгой хэсэг симчаг гэсэн юм хэсгээс бүрддэг морины сүүл энэ хялгас нь бол зяг тэгээд өөрч морь өөр хөгжмөр бол одоо янз бүрийн ай тэ бүрийн болоод гадаа дотоодын сонгодог төрөл бүрийн аяыг тоглож болтгоо ерэн морин хуур хөгжмийг тоглож сурах юмсан гэдэг яг тэр хүмүүсийн хүслийн дагуу л тийм монгол хүн учраас үндэснийхээ хөгжмийг тоглож сурахыг эрмэлцсэн. За тэгээ хоёрт ч би өөрөө хөөмч юм учраас бас морин хуурыг тодорхой хэмжээнд мэдгүй бол бас болохгүй. Тийм болохоор бас морин хуурыг суралцаж эхэлсэн юм аа. Хөөмийн талаар гэх юм бол манай монгол хөөмч маш олон төрлөөд байж штэ. Одоо ер нь яг эрдэмтэд судлаачдын яг судлаад хөөмчдийн гаргацсан тэм судалгаа нь бол одоогөр 12 төрөл гэж байна. Юу орж ийн гэхээр хархираа, тэгэл хамрын хархираа, шулуун хархираа, эсгэрээ, тэгэл тагнаа эсгэрээ, хоолын эсгэрээ, цэжний хөндийн эсгэрээ, тэгэл хамрын хөөмч юм уу, хамрын эсгэрээ. Тэгээс тэр дээрээс нь техникийн төрлүүд гэж байна. Техникийн төрөл гэхээр дуу тэр хүн яаж оруулж ин тээ хурдан ая одоо орлоготой тээ хилний хөдөлгөөн тэгээ авруулын хөдөлгөөн амны хайрцаг зэргийг техникийн төрөл гэж ярьж байгаа. Тэгээ баг дөрвөн сургууль одоо хөөмигөр хичээл зааж байна. Тэр оюутнууд нь тийм өөр. За мөрөөр бол бүр их штэ. Тий. За жишээ хэм бол сая 800 мөрөөр урч тээ илбэг гаргасан тээ 800 уртын дуучин илбэг гаргасан. Бараг илүүдэд хүн тагцацац. Тэгээд төгсгөд бол манай инг бол нэг дөрөвд 3 хүн ичэн л төгс. 4 ч юм ич юм байна. Хамгийн магаар утга. Тэгээд тэрний дараагаар бол хөөминд бол маа сургалт гэхэд 10 гаруй хүүхдээ байна. Солиурлын сургалт бараг 20 хүүхдээ байна. Oh.